байгуулах тухай энэ тогтоолын одоо ерөнхий санааг бол дэмжиж байна. Цахим гэдэг асуудлаа бас тэгтээ зөв тодорхойлох шаардлагатай гэж харагдж байна л да. Танилцуулгаас, таны хийж байгаа танилцуулгаас болон энэ тарагдсан материалтай үзэж танилцахад тэгэхээр би юу хэлэхэд энэ хэрэг цахим аюулгүй байдал, одоо кибер аюулгүй байдал гэж нэг хэсэг. Цахим мэдээлэл, дата менежментийн асуудал, биг дата гэж та бас нэлээд хэд удаа дурдлаа. Төрийн албыг хүн сурталгүй болгох, одоо мэдээлэл шийдвэр гаргах процессыг хурдасгах, хүн сурталыг багасгах, энэ үүднээсээ одоо зөвшөөрлийн тоог цөөлөх зармын цахимжуулах тий, энэ нь бол мэдээллийн шилэн байдал, ил тод байдал. Гэтэл нөгөө талдаа төрийн мэдээлэл, хувь хүний нууцтай холбоотой болон янз бүрийн одоо нууц байх ёстой мэдээллийн дээр нууц байдал, аюулгүй байдлын талаар бас нөгөө талдаа шилэн байх, гэтэл одоо аюулгүй байдлыг хамгаалах асуудал. За цахим технологийн талаар та нэлээд хэд удаа дурдлаа. Эдийн засгийн асуудлууд, жишээлбэл програм хангамж, аппликейшн, бас манай Монгол улсын тухайд бол одоо мэдээлэл харилцаа холбооны салбарт нэлээд олон өөрийн телефоны компаниуд бий. 3 сая хүнтэй хэрнээ 3 сая гаруй өөрийн телефоны хэрэглэгчтэй гэсэн датаг мэдээллийн технологийн газраас өгдөг. Тэгэхээр бол өөрийн телефон буюу одоо гар утас хэрэглэгчдийн тоо бол Монголд маш хурдтай өссөн, хэрэглэдэг зарим хүн хэд хэд утастай. Түүнчлэн банкны салбар, санхүүгийн гүйлгээ хийхдээ цахим хэлбэрээр онлайн банк хийх хэрэглэгчийн тоо бол маш хурдтай нэмэгдсэн. Энэ төрлийн технологийн нэвтрэлт бол дэлхийд өндөрт ордог. Тэгэхээр цахим технологи буюу одоо эдийн засгийн утгаараа мөн цахим сүлжээ, нийгмийн сүлжээ гэж бид хэлдэг. Эдгээр асуудлуудыг ингээд яг энэ тогтоолын энэ төр хороо байгуулах шалтгаанаа тодорхойлохдоо нэлээ тийм арай нэг жоохон холиод эмх цэгцгүй маягаар тодорхойлцсон юм шиг харагдаж байна л та. Тэгэхээр энийг зорилгоо бол илүү зөв тодорхойл, илүү тодорхой болгох, яг юуг нь хийх гээд байгаа юм. Магадгүй цахим гэсэн үг орсон юм болгоныг хийнэ гэвэл тэр нь бол зохимжгүй байх, үр дүнд ч хүрэхгүй байх. Харин цахим яг аюулгүй байдлаа хийх гээд байгаа мó, эсвэл мэдээллийн хурдтай ил тод байдлаа сайжруулах гээд байгаа мó, эсвэл эдийн засгийн хөшүүргийг сайжруулах гэсэн юм уу? Энийг бол энэ бас тодорхой болгож өгмөр байх. Тэгээ бас энэ оюун дарга гишүүнтэй ижилхэн саналтай байна. Энэ бас энэ тал салбарт ажиллаж исэн туршлага байгаагийн хувьд энэ бүрэлдэхүүнд ормоор байна. Мөн түнчлэн бас өчигдөр Германы Ибертийн сангийнхантай уулзлаа. Германд энэ цахим орчинд нийгмийн сүлжээнд хуулийн хэрэгжилтийг хангах тухай хууль батлагдаад энэ оны эхнээс хэрэгжиж эхлэе явж байгаа. Тэгээ харьцангуйгаар одоо цахим орчинд өөрийнхөө одоо хин гэдгээ нуусан байдлаар бусдыг гүтгэх, дормжлох энэ хуулийн хэрэгжилтийг одоо хуулийг зөрчих юм хандлага бол их байгаа. Энийг бол тэмцэх зорилготой юм хууль батлагдаад гэхдээ үр дагаврыг нь бол хэлэхэд бол арай эрт байна гэсэн юм байр суурийг бол Ибертийн сангийнхан хэлж байна. Тэгэхээр энэ бол хаанч байсан бас шин салбар. Тэгэхээр бидний хувьд бол энэ төр хорооны тухайд бол энэ цахим орчинд ёс зүйн хэм хэмжээтэй хуулийн дагуу ажиллах талаар энэ зорилготой тусах юм уу? Мөн түнчлэн Баатар Элэг гишүүн, байнгын орны дарга, нийгмийн бодлогын байнгын орны дарга энэ асуудлаар нэлээх сонирхож байгаа. Бас өөр бусад гишүүдтэй хувьд ч гэсэн хийсэн ажлууд бол байгаа гэдэг бас би мэднэ. Тийм болохоор төр хороо хэрвээ байгууллаа гэвэл бүрэлдэхүүний нь илүү өргөн байх, цөөхөн байснаас олоолаа байсан дээр болов. Тэгээ магадгүй хэсэгчлээд хувааж аваад ажиллах нь илүү үр дүнтэй байхаа. Тэгээ оюун хорлт гишүүний санал нэг байна. Мэдээллийн технологийн газрынхныг бас байлцуулах хүсэлтэй байна.